За, бүгдээрээ сайн уу? Хурим болоход хэд хоног үлдсэн юм бэ? 12 хоног үлдсэн байна. Бид тэр өнөөдөр зураг авалтанд гарах гээд байж байна. Тэгээд өчигдөр шөнө л догдлоод унтсангүй, яана хуримынхаа өдөр бүр догдлоод бүр унтахгүй байх юм биш үсттэй гэж жоохон айж байна. Тэгээ ямар ч байсан догдолж гин. За, тэгээд өнөөдрийнхөө влогтой гоё хамт байгаарай. Бид өнөөдөр хуримын зураг авалттай. Би наашраач. Хөөрхөн байгаа. Мекап хийлгэцэн төрүүлээд. Би мекап хийлгэлээ. Сувдан бурмаа ирсэн байна. Тэгэхдээ бурмаа. Тийм. Тэгэхдээ өнөөдөр бол бурмаа нь ирсэн байна. Чинь юу саач юу? Минийхийг яагаад ингэж ингэхгүй байгаа спонжоор. Би крем тавиагүй. Тийм ээ. Бид гараад явж байна. Эхний спот дээд өнгөнгөр л дээ. Тийм ээ. Бид гараа явж гин. Вүү! Хөлөгнүүдээ хуримаа хийцгээе. Манай нэг галзуу найз Солонгосоос ирсэн. Одоо тэр ард харагдаж байна. Аль тэр фокус л та. Нөгөө нэг бичлэг байсан шүү дээ. Ингээд бичлэг хийжсэн чинь араар нь ингээ алхаад идэг. Тэгээд манай машины хойно сувдаанууд сууж байна. Тий. Сувдан мурмаа байна. Энд сувдан мурмаа байна. Энд зүгээр сувдаа. За тий, зүгээр сувдал хийчихье да. Одоо. Тийм, гэхээстэй. За, бид одоо зураг авалтандаа гараа явж байна. Одоо ингээд тавьчихвал ёстой гоё тавигдана. Аа чинчаа манерас та нэрэ нэрэ ямаа нэрэ. Тийм. Бид тэр машинаас байсан. Тийм, бид тэр машинаас сольсон. Бид тэр зээл зээл зээл. Тэгээ төлнө штэ, тэгээ төлж штэ. За, хамгийн эхний location бол байгалийн түүхийн музей хуучнаар. За, тэгээд тийшээ одоо зураг авалтанд явж байна. А өнөөдрийн влогийг гардаж хийх юм бол сувдаа байгаа. За, тэгээд нүрээ ядаж будуулчих байсан, тэгвэл тийм байсан юм уу? Зүгээр зүгээр. За, баярлалаа. Тэгээд өнөөдрийнхөө гоё влогт хамт байгаарай манайхаа. Love show. За, сайхан амарцгаасан уу? Аа, юу вэ? Аа. Хүүе, энэ манай эхнэр мөн үү? Хүшээ. За, манай брэнд медиагийнхан ирсэн байна. За, өнөөдрийн зураг авалт тэгээд амжилттай сайхан болоод дуусахын төлөө урагшаа. Ганц юм задлах байсан үгүй юу? Задлсан шүү дээ. Аль хэдийн хэлсэн юм шүү дээ. За, энэ манай видео зураглаач. За, энд манай фото зураглаач байж байна. Энд бид хоёрыг хариуцсан менежер маань байж байна. Тийм, зурагчин зураглаач. За, тэгээ бид хэд ингээд хай. Бас л үнэхээр сэтгэлтэй хамт олон шүү манай брэнд медиагийнхэн нэрээс хайр шүү нэрээ. Би үл яах вэ? За, би чамайг аваад тэгээ зайлшгүй хойш яв. Өөрөө өөрийгөө ингээ авчт юм бэ? Ямар муу. Би хуримаа хийх гэж байгаа. Итгэж өгөхгүй л байна. За, тэд бэлдэж байна. Бэлдсээр. Жүрж. Манай Борболо найз ирсэн байна. Суур сувдаа ирсэн байна. Суур сувдаа яг юу гэсэн үг вэ? Тийм, манай архины менежер. Манай сувдан мурмаа бол эндээ байж байна. Морболо, суур сувдаа, сувдан мурмаа. Мөн үзэсгэлэнт гүнж ба жонон. Е би жонон. Гоё байгааз. За, Тий. Ер нь бүтэн зургууд орж байгаа шүү. За нааш харъя. За, Чингисийн музейгийн урд талын зураг авалт бол нэг иймэрхүү байдалтай явж байна. Ямар ч байсан зураг авалт бол эхэлчлээ. А энэ дээр гол тулгуурлаад түлхүү ихэвчлэн рийлний зураг авалт, рийлний бичлэг бол хийгдэнэ. А энэ рийлний бичлэгийг болохоор ер нь өөрөө зураглаачтайгаа хэлээд би ийм reel хийлгэмээр байна гээд бүр ингээд хэлээд одоо хийлгэж байгаа ийм reel байгаа. Reel байгаа. Би ганцаараа даруулах юм уу? Та нар ямар муухай хүнийг алаг үзсэн. Ёстой яасан муухай хүмүүс. Тэр л та яас те ингэж твдэж те бас ингэх үе бас байна те бас жоохон те чи болоонаас ганцаардаад энэ те эндээ ингээд хоёлаа те ер нь амьдралд тийм биз дээ андуудаа ер нь те гоё өстэй. За. Харлаа. Эзэн Чингис хааныхаа музейн өмнө. Nice. Okay, наадахаа гэтэл капитал юм. Okay. За яа. Чингисийн музей дээрх зураг авалт маань ер нь бол дууслаа. За одоо үргэлжлээд бид хэд кафе 70, кафе 78 гэсэн үү 76 гэсэн үү? Тийм, кафе 78 руу явцгаах гэж байна. За 79 юм уу? Тийм нэг кафе ямар ч байсан 70 ид рүү явах гэж байна. Хогийн нэг жоохон доор коммент үлдээгээрэй. За тэгээ ямар ч кафе 79 70 ид рүүгээ явах гэж байна. Тэгээ тэндээ очиод нэг тийм аль тийм date маягийн зураг авалт хийнэ. Энд болохоор ер нь ихэвчлэн нөгөө нэг юуны зураг авалт хийсэн. Рийлний бичлэгний зураг авалт ер нь ихэвчлэн хийсэн болохоор фото бол нэг хайхтар даруулаагүй. А одоо юун дээр очиод бол фото даруулах байхаа. Тэгээд Чожин темпл дээр очиод охидуудаа авчруулна. Охидууд маань гэртээ хоёр эгчтэйгээ байж байгаа. За тэгээд өнөөдрийн vlog гоё үргэлжилж байна. Би бас аль сэргийлэх будгаа. Чи будсан янз юм ерөөсөө мэдэхгүй. Зүгээр л энгийн тоон тавьсан байна. Зүгээр энгийн тоон тавихгүй зурган дээр аймар муухай гардаг юм бэл. Үгүй харин чиний нар Өмнө говьт байхдаа жинхэнэ мэдэрс те. Тэр цаана нуугаа тэр нэг. Яа, миний кул найз. Суураа тавьчихаад байх юм уу? Энд нэг нөгөө юм уу гэдэг юм чи. Гэрэлтүүр мөртөө гэдэг юм чи. Үгүй, жижиг гэрэлтүүр. Үгүй. Нөгөө нэг хормоо янзсан бол тэгэхээр байвал. Сувдан Бурмагийн техник технологи нь хөгжиж чинь цүнх мөнхөн сайжраад нь. Ваа, стан. Сайжраад шиг. Сувдан Бурмаа сайжирч. Тэгэхээр яг хүн зодох гэж байгаа шиг яригдаад. Тоглолцсон чинь нэг юм цэгц мэгц зогсон гот нэг ингээд хүрэх гээд байгаа шиг. Сорог байна уу? Яг явахаар үлдээ байсан. Хос байна ширээ. Хос байсан. Яг нэг пицца захиалж сэтгэлээсээ болоо молоо ч юм уу. Цовдлоо молдоо ч юм уу. Яа, кино манай эхнэр cinematic дүрс авах болж байна. Одоо ундаа руу гарч байгаа шүү дээ. Ундаа руу гарч байгаа чигээрээ гээ инээлээ харна шүү за. За 1 3 явсаа. За. За, би тэнд нь царайгаа өгье. Хаана царайгаа өгөх вэ? Хэлээрэй за. За, энэ чинээс одоо ийшээ сүрч харна шүү за. За, 1 2 3 харсаа. Инээхгүй за одоо. За. Явсан. За, хоёр дахь юуны зураг авалт дуусчлаа. Одоо бид Чойжин temple рүү явах гэж байна. Ямар харагдаж байна? Гоё харагдаж байна. Тэс нараа дээр баха. Сэкси харж байна бэ. За, явцгаая. Охидууд дээр очъё. Охидууд дээр очъё. Нэ. Бид хэд зураг авалтаа дууссан. Одоо Чойжин руу яваад дээлтэй зураг авалтаа хийх чинь тэнд манай хоёр охин хүлээж байгаа. Тэгээд очиод хувцас солиод уулзцгаая. Ядарч гин үү? Түгжирсэн байна. Өлсөж байна. Sky Resort дээр чи хоол идэх за. Арт Sky Resort дээр очиж байгаа. Эндээс очихдоо хоол захиалаа тэгээ идэх байгаа. Sky Resort орох хол байна даа. Харин тийм ээ, бас л явдалтай байд юм байна. Яг 20-нд 20-ын яг шантармаар юм энэ юм биш үү? Ухрах юм уу бэ? За, тэгээд хувцас солиод уулзцгаая. Хөөе, миний охин яаши миний охин ууртай байгаа юм уу? Өө, тэр араа өвдөг мөвдөг нийл хараа олцсон наана миний охиныг нөгөөх нь унтц. Минь нөгөө жижиг охин унтж байна. Малгайгүй гарч ирсэн юм уу? Өө за, дийлэн нэвчрээ да тий. Хай. Нааш иргэдээс болоо. За, бид Чойжин сүм байна. Чойжин ламын сүм тий. Тийм сүм одоо энд зураг авалттай. Манай 3 дахь spot. За, тэгээ энэ чиний зураг авалтаа хийчээд хамгийн Sky Resort ороод бүр гэрчүүдтэйгээ зураг авах. Өглөөнөөс хойш бид хоёр туслаад явж байгаа. Одоо манай Борболоо байна, Сувдан Бурмаа байна, Суур Сувдаа байна гэд. Тэгээ энэ ч гэсэн маш их өлсөж байгаа. Бид хоёр ч гэсэн маш их өлсөж байна. Тэр очиод бас гоё хоол идэнэ гэж бодож байна. Тэд нэр яг үнэнийг хэлэхэд үнэхээр их өлсөж байна. Бүр гол хийснээр аймар харалж байна. Black, black. Тэг very black. За, тэгээ энд зураг авалтаа газ дуусгаад тэгээ явна гэж бодож байна. За, тэгээ зураг авалтын явцыг бас хальт хальт бичээд явна. Ингээд нэг тийм яг байхгүй, яг ингээ өөрсдөө vlog ингээд хийгээ явж байгаа болохоор бас хажуугаар нэг хэцүү маа. Ингээд яг энэ тэндээс ингээд авахуулчихаар ингээд жоохон тэр тал дээр жоохон хэцүү байна. Гэхдээ яг бид тэр vlog хийнэ. Бид хоёр тэтгээрээ. За, тэгээд vlog-тойгоо хамт байгаарай. Баярлалаа. Ваа, нам хөөх юм бэ. Миний охин. Ваа, чи бас ямар гоё юм бэ. Япон гоёлын зүгмээр нь яг нь яцтай. Хойш тэрэлцэн юм. Нөгөө нэг хоёр байгаа шүү дээ. Тэрэлчээс хойш явсан. Хоёрыг хийсэн байгаа. За, гусгуу. Нөгөө мод юу байдаг? Эсвэл хойлоо байна. Эсвэл хойлоо юм шиг байна да. За. Юу энэ юу аваа тэр миний охиныг аваа хараарай. Хөөс ямар хөөх юм. Нөгөө Тийм. Бүр түрүүчийн 23 оны гэсэн. Тэрний яг тэр ахуйтай гэр мэр нь аюу. Аа. За. Төлөөс. Юсэлээ. Юсэл. Ачаамаа бийц гэр бүлүүд. Аа за. За болж байна. Түнтэшээ. За. Оо, харин тийм ээ. Түнтэшка. Түнтэш. Хойш. Энд кинонд ваа, энэс байж юм байна. Энэ ямар гоё юм бэ? Энэ ямар сайхан охин бэ? Ямар Нөгөөх нь За за. За. Миний гарын ном. Номог авах байна. Сая тэр зүтгэжтэй болсон байсан. Тэгээд ахуулж даах гүйж. Энэ ганцаар ингэ гүйж яхад дарж болох нь. Юу авч чадахгүй ингээд Би. Зүгээр хуруугаа хийж. Хуруугаа. Гүлэ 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 гүлэ. Нэсэ гүлэ гүлэ. Тэрээс гүлэ. Ом ом ом. Нэсэ тэрээс гүлэ. Өө. За, за юм нэ. Наад дахиад доош 1 2 3 2 гүлэ гүлэ. Нэсэ гүлэ. Яш. Чам мэдээ чацаалай чадах руу гүзээлээр насны залуу чам мэдээ охин бол тү мэ. Яах юм дээ? Нөгөө том анаа хайж чинь бэ? Дээ шанун гэж. Шанун. Hi vlog гэж. Hi vlog. Hi vlog гэх юм. Сайн уу гэж. Надад хамт байгаарай гэл ярина штэ хойлоо дээ. За баяртай. Цэглээ аач. Цэглээ аваарай. Ана ингэж байгаа үнсээч дээрээс нь. Тэр зүлгэн дээр үү? За бид хэд одоо өнөөдрийн хамгийн сүүлийн spot болох Sky Resort руугаа гараа явж байна. Машин дотор одоогийн байдлаар бол өстө бөөнөрөө чихцэн явж байна. За тэгээд заяатаач явж байна. За энд ингээ баахан өлсөж байгаа хүмүүс бүр маш их өлсөж байгаа хүмүүс явж байна. Нааш аль ардаа өлсөж байгаа зэрэг нэг харчээ. Воо. За орцгоо. Дорж идэ. Би ч гэсэн бүр өстө үнэхээр аймар өлсөж байна. Одоо орж зүгээр энэ Sky уучлаарай baby. Sky Resort-ын Club House-ыг зүгээр түвэ идэнэ. Sky Resort дээр ирчлээ. Одоо хоол идчихэд тэгээ бөөнөрөө зураг авалтандаа орно доо. Тэнд сууж манайхаа. Яа, за манай Sky Resort-д хоол гарч энэ нэрээ. Ёстой солиоруулна штэ. Аа, чам. А идо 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 сайхан идо манайхаа. Аймар өлсөж байна манай эхнэрийн шүл. Юм ярихгүй зүгээр шууд хоолоо идэж байна. Хоцолгүй л идэг. Дахиад хувь нэмэх үү? Нэмчмээр юм шиг нэгийг ч юм уу, хоёрыг ч юм уу. Оо, ундаа мундаа авах уу манайхаа? Цаана ч уусаа байна. Тэг тэг. Энэ өнөөдөр ирж байна уу маргааш ирж байна уу? Ундаа мундаа тавьчих. Аа. Чичрээд биш. Нэрнгээсээ. Өглөөнөөс хойш ингээ юм идээгүй. Манайхаа хэдэн ундаа авах вэ? Нэг ус авчих. Гэтэ нэрээ чичрээд байна намайг уучлаарай. Хуушуур нэмэх үү, цэвэр нэмэх үү? Нэг нэгийг нэмчих үү? Энэд бишүүрхэд байна. Пэ уудаг. Би ууж болохгүй. Хэм. Тийм тэгээс 10 жилийн юу болж байгаа архи захгүй байгаа гэж. Үгүй бид тэр чинь хүүхдүүд ууж болохгүй гэсэн. За 50 сайхан хоол идлээ. Зураг авалтан дээр хэдүүлээ уулзцгаая. Өнөөдрийн vlog их гоё явж байна. Үгүй өнөөдрийн зураг авалт их гоё явж байна. Одоо зүгээр өлсөөд байгаа болохоор үнэхээр идмээр юм. За баярлалаа. Тэгээд vlog тойгоо хамт байгаарай. Аймарлаа. Одоо хувцас солиод зураг авахгүй лээ. Яа, хоол идсэн. Аа, хувцас өмсгөөс. Аа, ёстой нэр. Би бас нэг иймэрхүү. За, одоо ороод дотор зураг авалт. Доошо буу. Зүүн талаар доошо буу. Орж ирснээ бүгд чив чимээгүй болоод аймар хоолоо идцгээлээ ш түр. Ээ, эмэгтэй хүн гэхээр бид нар чи. Ээ л гэж бодлоо. Харагдац бол янзын гоё байна. Харагдац харууц те. Ёстой гоё байна. Тэгээд хүүхдүүдтэй байх нэг бодлын хэцүү. Хүүхэдгүй байх бас нэг бодлын хэцүү байна. Хүүхдүүдээ яаж байгаа бол ийж байгаа бол гэж санаа зовох. За, тэгээд нөгөө төгөр болохоор хүүхдүүдтэй хамт байхлаар ингээд нөгөө нэг за унтах гат ч гэдэг юм уу, ер нь жоохон ядраад ч гэдэг юм уу, тиймэрхүү байдлаар хүүхдүүдтэй хамт зураг авалтанд явах жоохон тийм байна. А гэхдээ хүүхэдгүй явахаар бас тийм. Тэгээ одоо аль гайгүй тэгэл вариантаа бодоол өөрсдөө гэс зураг авах болохын тулд тэгэл хүүхдүүдгүйгээ сон. За яг гэрчүүдийн маань зураг авалт эхэллээ. Энэ болохоор эхний ээлжинд ингээд гэрчүүдийнхээ палаажтай манай эхнэр юм байж чинь би нэг гэрчүүд эдэр гээгүй юм уу? Аа, тэр ар талын юм уу аймар гоё харагдчих шít. За, тэгэл тиймэрхүү байдалтай явж гин. Гоё нөө. Одоо нэг 10 хоногийн дараа хурим болох гэж байна гэж бодохоор цаанаасаа бүр нэг юм догдлолтой. Өчигдөр шөнө маргааш ингээд зураг авалттай гэж бодоод шөнө нойр хүрээгүй бас. Тэгээ гоё байна. Маргааш одоо маргааш болохоор ийшээ Төв аймаг руу зураг авалтанд гарна. Тэгээ өглөө нүхтийн тийшээ бас нэг зураг авалттай. Гээл ямар ч байсан явж гин да. Жоохон ядардаг байна, стресстэй юм байна. Тэглээ гэсэн тэгэл аль болох бүх зүйлийг тайвнаар шийдэх гэж хичээдэг байгаараа бүх юмны гарц гаргалгаа нь олддог байх шүү. Олон да. За, тэгээд өнөөдрийн зураг авалт. Иймхүү үргэлжлээд одоо сүүлийн зураг авалт явж байна. За, тэгээд зураг авалт дуусаад бичлэгээ үргэлжлүүлье. Яриагаа үргэлжлүүлье. Аа, nice nice, яг тийм. За, суур сувдаас Болж эгоны ам бүр nice nice. Тэгээ жоохон багшигдаад байгаа. Хоёр талтайгаа охин болохоор мөрнийх нь жоохон ард нь зогсоод Ардуур нь араас үдсэхгүй ер нь жоохон гол байх хэрэгтэй. Аа. За, энэ талаас чи жоохон ийш юм жоохон гараад. Аа, за, окей. Цанж байна. За. Яа за хогчиж. За, гэрэл жоохон надад зай тавиад өгөөч. Гайхах юм байж. Жоохон ийш болчих. Миний талд гарч. Аа, за. За, жоохон доошлчих гэрэл. За, гэрч нар хэрхэн жүжиж байгааг хамтдаа харцгаая. Оо тий. Дахиад нэг доош юм да. Яг эрүүнийхэн доош өдөр юм. За, зөв яг. Тэг найм найм. Дандаа. Энэ ийм байгаагүй. За за. Тэр оны. Аа, за. За за болсон. Жоохон нэш. Жоохон нэш. За. Окей. Окей. За. За, реакшн шүү за. Байж бодоод. За, одоо гоё чихнээс гоё яаш. За. Орж гинүү? А чи орж гин. Хоёулаа ор. Энийг. Харсан. За яг ингэ байж байгаа. Чи орж гинүү? А чи орж гин. Хоёулаа ор. Энийг Үнсээрээ. За, над руу гарч. Үнсээрээ. За, над руу гарч. Бид зураг авалтаа дуусгаад гарч ирлээ. Хөлдөж үхлээ. Би Монголд 100 болох болоогүй юм байна. Болоогүй. Хүйтэн байна. Хуримын өдөр ч гэсэн иймэрхүү байна гэнэ. Оройдоо ер нь сэрүүхэн байна шүү. Гайгүй. Арай энэс дулаан болов тий. Oh shit. За нэг тиймэрхүү байна да. Юм ярихгүй. За, өнөөдрийн зураг авалт дууссан. Манайхан бүгдээрээ хөлдөж үхцгээх гэж байна. За, тэгээ тийм бүгдээрээ ер нь хөөрхөн нэлээд ядарцгаалаа. Өнөөдрийн зураг авалт за нэг 90% та амжилттай явагдлаа. Тэгээ нар дусчлаа. Гэхдээ ер нь гайгүй бусдаар. Тэгээ нэг түгжрээгүй штэ уг. Тийм, нэг айхтар тэгж өнөөдөр яаж яхад нөгөө нэг одонгийн баяртай бас давхцчихлаа манай хуримын зураг авалт. Тэгээ хот дотор ер нь жоохон ачаалалтай явсан. Тэрнээс бол бусдаар бол гайгүй. Уул нь сайхан яваад ирлээ. За, тэгээд одоо маргааш дараагийнхаа зураг авалтанд гарч явна. Яг өнөөдрийн байдлаар нэг иймэрхүү байлаа. Дажгүй шүү тэгээд. За, тэгээд өнөөдрийн влогийг дуустал нь үзсэн та бүхэндээ маш их баярлалаа. Дараа дараагийн влогоор уулзтлаа. Түр баяртай найзуудаа..